сайн байцгаан уу хүүхдүүдээ. Өнөөдрийн бичгийг манд фотосинтезийн тухай. За, бичгийн зорилго маань ургамлын хоол юу фотосинтез гэж юу болж байгааг мэдлэгтэй болно. Мэдлэг эзэмшин. За, мөн энэ бичгээр фотосинтезээр ямар шин бодис үүсвэн, хүчтэй гэж үүсдэгийг ойлгох болно. Фотосинтезийн химийн, фотосинтезийн химийн төслүүдээр илэрхийлэн фотосинтезийн эрчимд нөлөөлөх хүчин зүйлүүдийг мэдж авах болно. За, тэгвэл бүх амьд биесийн хооллох хэлбэрээр нь яаж ангилдаг вэ? За, бүх амьд биесийн хооллох хэлбэрээр нь хоёр ангилдаг юм байна. Нэгдүгээр автотроф, хоёрдугаар гетеротроф. За, автотроф гэдэг нь шин бодисыг нээлгжүүлнэ. Хооллохыг автотроф гэдэг. Өөрөөр хэлбэл бүх ногоон ургамлууд автотроф хэлбэрээр хооллон. За, хоёр дахь хэлбэр нь гетеротроф. Үүнд бол бүх бусад амьд биес амьтны орон. Энэ бол бэлэн шин бодисоор хооллохыг гетеротроф гэж хэлдэг. Үүнээс. За, энэ дараа зургийг ажиллаад, за, энэ амьд биес ямар аргаар хоолж байгаа, ямар хэлбэрээр хоолж байгааг ангилж хичээрэй. За, эхний зураг маань юуны зураг байна? За, энэ бол югаар хооллон, яаж хооллон. За, дээд зураг маань юуны зураг, юугаар хооллож байна, хоолтон ямар хэлбэр дорно. Их мэдлэгээр ямар хоолтын сая ямар хэлбэр доохыг бичээрэй. За, зургийн хайлбар. За, эхний А зураг маань автотроф хоолттай мэдээ. Усуд амьт биес бол гетеротроф агаар хоолт юм байна. За, тэгвэл хоолтын хэлбэрээр сая ингээд хоёр ангилсан автотроф юм гетеротроф юм. За, автотроф хоолт бол автотроф хоолттай амьт биес бол фотосинтезийн аргаар хоолт ижил олж авдаг. Тэгвэл одоо фотосинтез гэж юу болохыг тайлбарлая. За, фото гэдэг бол гэрэл, синтез гэдэг бол бүтээх, нээлгжүүлэх гэсэн утгатай. Ургамлын навч, наарны гэрлийн оролцоотой байгаа нүүрсний хий ус хоёроос шим бодис үүсгэж хүч төрөгчийг ялгуулах зүйлийг фотосинтез гэдэг юм аа. За, энэ зургийг ажиллая. Бүгдээр ургамлын хоол бий фотосинтез. За, ургамл хөрснөөс үндснийхээ төслөмжтэйгээр усыг сорж авна. Навчныхаа амсрын эсийн төслөмжтэйгээр нүүрсний хийгээ шингээж авна. Нарны гэрлийг хлорофилийн мөх, навчнд байгаа хлорофилийн мөхөд нарны гэрлийг шингээж аваад нарны гэрлийн нөлөөгөөр энэ хоёр бодисоос шин бодис гарчих бий болно. За, мөн бидэнд хэрэгтэй хүч төрөгчийг ялгуулж өгнө. За, тэгвэл сая фотосинтезийг нэгдүгээр өвөн тэгшлэлээр илэрхийлээрэ, хоёрдугаар танаар химийн тэгшлэлээр илэрхийлж ичээрэй. За, тэгвэл фотосинтезийн өвөн тэгшлэл бол өнөөсчлийн хий, ус, гэрэл, хлорофилл, за, натанд глюкоз юм шин бодис бүрэлдэхүүн гөлтөрөгчийг ялгуулна. За, химийн тэгшлэл бол CO2 дээр нэмэх нь H2O, гэрэл, хлорофилл хэрэгтэй гөлтөрөгчийг ялгуулна. Мөн натанд шин бодис юу глюкоз бий болно. Ургалаа тэнцвэрлэнэ. За, одоо фотосинтезийн эрчимд нөлөөлөх хүчин зүйлүүд байгаа. Фотосинтезийн эрчим бол нэгдүгээр температур нөлөөлнө, хоёрдугаар нь үрчлэлийн хэм нөлөөлнө, гуравдугаар нь гэрэл нөлөөлнө. За, энэ нөлөөлөх хүчин зүйлүүдийг бид туршилтаар батлах болно. За, энэ ихний туршилт маань одоо фотосинтезийн эрчимдээ гэрэл яаж нэгэрлэхээр туршилтыг ингээд туршилтаар батлая. За, туршилтанд хэрэгтэй зүйлс бол ширээний гэрэл байгаа, шугам байгаа, ширээн цай байгаа, устай, хуруушил байгаа. Тэгээ энэ уран бүтээл бол усны уран бүтээл, юу гэсэн таахал элед бай гэдэг бол үгүй юм аа. За, эхлээд энэ ширээний гэрлийг усны ургуулаас 5 см байтай 10 секунд байлгана. За, тэгэхэд энд нэг бөмбөлгүүд ялжж байгаа. Харагдаж байна. Энэ бөмбөлгүүд ялжж байна. Хийм бөмбөлгүүд. За, дараагаар. За, дараагаар нь бол 5 см байтай байлгасан.
Тэгээ дараа гарын болохоор зэрэг 10 см зайда 3 минут байлгаан сайн нэг ялгарч байгаа хий бөмбөгийн ялгалт бол ихсэж байна, нүүлдэж байна. За 10 минут байлгасан. За дараа за 15 см зайда тавиад ширнийг гэрлээ бас 3 минут байлгана. За бас хийм бий бөмбөлгөд бол ялгарч байгаа. Энийг тоолдог. За дараагаар нь болохоор зэрэг дараа ширнийг гэрлээ усны урлаас 20 см зайтай байлгаад бас 3 минут байлгана. 20 см зайтай байна. 3 минут байлгахад хийм бөмбөлгийн ялгарч эрчимтэй хэм бөмбөлгөд бол нөгөө ялгарлт нь багассан байгаа. За тэгвэл эндээс ямар дүгнэлт гаргаж болох вэ гэвэл 5 см зайтай байлгасан гэдэг нь шиний гэрлийн бөмбөлгийн тоо 26 байсан, 10 см зайтай байлгасан бөмбөлгийн тоо 28, 15 см байх бөмбөлгийн тоо 12, 20 см-тэй байлгах бөмбөлгийн тоо 6 болсон. За үүнээс үүсэж бол одоо гэрэл фотосинтезийн эрчимд нөлөөлөх нь харагдаж байна. За эндээс бид бол одоо гэрлийн эрчимийг тооцоолж болно. Гэрлийн эрчимийг энэ том явгаар боддог. Энэ гэрлийн эрчимийг нэгийг сая нөгөө зайнд хуваадаг. За энийг оруулаад үзье. За тэгвэл 6 бөмбөлг ялгарсан гэдэг бол гэрлийн эрчим нь 0 бүхэл 100-ны 4 байсан. 18 бөмбөлг ялгарсан гэдэг бол гэрлийн эрчим нь 0 бүхэл 100-ны 1 байсан. За гэхмэчлэнгэр гэрлийн эрчим нь зайн холдохтсмаар бөмбөлгийн ялгарлт багассан байгаа. За энэ туршлагаас бид одоо фотосинтезийн эрчимд бол гэрэл зайлшгүй хэрэгтэй болохыг бас баталж болно. Бас графикээр илэрхийлж болно. Бөмбөлгийн тоонуудыг ингээд шугамд графикээр ингээд илэрхийлж болно. Гэрлийн эрчим нэмэгдэхэд фотосинтезийн эрчим нэмэгдэх бөгөөд хэд их нэмэгдэхэд фотосинтезийн эрчимд нөлөө өөрчлөлт оруулахгүй харин шууд хүчтэйгээр фотосинтезийн эрчимийг бууруулдаг гэсэн дүгнэлт гаргаж байна. За дараагийн дүгнэлт маань болохоор зэрэг фотосинтезийн эрчимд нөөцчлийн хийн концентрацийн нөлөөлөлийг судлах болно. За мөн нөгөө хэрэгцээ туршилтанд хэрэгцээтэй зүйлүүд бэрхлүүр хэрэгтэй, устагаан хэрэгтэй, хурамшил хэрэгтэй, мөн усны ургамлыг авна, мөн ширээний гэрлийг авна. За энд бол зэрэг энэ стакан байгаа уусмолуудын концентрац бол өөр өөр. За эхний 1-р стаканд болохоор зэрэг 0.1 моль натрий гидрокарбонат уусмол, 2-р стаканд бол 0.5 моль натрий гидрокарбонат уусмол, 3-р стаканд бол 0.1 моль гидрокарбонат уусмол ихий. Энэ гэрлийн ширэг бол зайн яг ижилхэн байгаа. За тэгээд энэ туршилтыг явуулсан юм бол концентрацад яаж хамаарахыг харах болно. За энэ 0.1 моль натрий карбонат уусмолд байгаа усны ургамлын фотосинтезийн эрчим. За энэ дөр ялгарсан хүчлөрөгшийн бөмбөлгийн тоо бол тооцсон. За энэ ийм концентрацтай үед бол бөмбөлгийн тоо 4. За ийм концентрацийн үед бол бөмбөлгийн тоо 6. За ийм концентрацийн үед бол бөмбөлгийн тоо 9 болж байна. За тэгвэл концентрацаас нэг ургамлын фотосинтезийн эрчим хамааралтай болохыг энэ туршилтаар бодож байна. За тэгвэл нөөц хүчлийн хин концентрац нэмэгдэх тутам фотосинтезийн эрчим ихсэх бөгөөд айчмда нөөцчлийн хин концентрац ихсэж фотосинтезийн эрчим нэмэгдэхгүй, огтмол хэмжээнд байна.
Тэгээд өөрсдийн хэмжээ хэд ихсэн амсар юмс хааддаг. Фотосинтез явагдав. За фотосинтезийн эрхэмд дараагийн нөлөөл 3 дахь зүйл бол температур. За энэ ер нь фотосинтез явагдах оптимум температур гэж байдаг. Энэ оптимум температур нь хамгийн тодорхойстой температур өргөн өөрөөр байдаг. За ер нь ихэнх ургамлын зэрэг оптимум температур нь Цельсийн 30-33 градус байдаг. Температур ихсэхэд фотосинтезийн эрчим нэмэгдэж байдаг. Харин температур хэд ихсэхэд фотосинтезийн эрчим буурна. Учир нь температур Цельсийн 45 градус болоход бүх энзимүүд денатурацд орон задарна. Ажмаар фотосинтезийн эрчим буурч тэгтэл үүсдэг. За гэртээ одоо фотосинтезийн хязгаарлалт зөвхөн зэргүүдийг график ихэр илэрхийлж ирэх болно танд.